Эрхэм үзэгчдээ Монголын үндэсний олон нийтийн телевизийн Монголын мэдээ сувгийн парламентын хэлэлцүүлэг нэвтрүүлэг эхэлж байна. За хэлэлцүүлгийг олон нийтийн телевизийн 600-гийн студиэс үзэгч та бүхэнд шууд дамжуулан хүргэж байна. За энэ удаагийн хэлэлцүүлгээр бэлчээрийг хамгаалах шаардлага, бодлогын зохицуулалт хийх боломж, гарц шийдэлтэй холбогдох асуудлаар нийгмийн зарим төлөөллийн байр суурийг хүргэх болно. За хэлэлцүүлэгт оролцогчдыг танилцуулъя. За хүн сэдв аж ахуй хөнгөн үйлдвэрийн яамны ахлах мэргэжилтэн Бямбад орж, за Швейцарын хөгжлийн агентлагийн ногоон алт малын эрүүл мэнд төслийн зохицуулагч судлаач Инх хамгаалан, за бэлчээр ашиглагчдын нэгдсэн холбооны зөвлөх мэнд жаргал, за мөн Монголын чинээлэг малчин боожуулах төвийн тэргүүн од сэр, за ус цагуур орчны судалгаа мэдээллийн хүрээлэнгийн хөдөө аж ахуйн цагуурын хэлтсийн дарга Эрдэнэ цэцэг нар оролцож байна. За нэвтрүүлгийн эхэнд үзэгч та бүхэнд зарим тоо мэдээлэл судалгааг бичлэгээр хүргэе. За ус цагуур орчны судалгаа мэдээллийн хүрээлэн болон салбарын зарим байгууллага эрдэмтдийн гаргасан судалгаа дүгнэлтийн талаар хүрэх болно. За бэлчээрийн төлөв байдал, бэлчээрийн даацтай холбогдох зарим мэдээллийн судалгааг дэлгэцээр үзүүлье. Дараа нь хэлэлцүүлэг студид үргэлжлэх болно. Парламентын хэлэлцүүлэг нэвтрүүлэг эхэлж байна. Монгол орны бэлчээрийн газрын төлөв байдал 2018 оны байдлаар нийт газар нутгийн хэмжээ 156 саяга, бэлчээрийн газар 112 саяга, нийт нутаг дэвсгэрт эзлэх бэлчээрийн дац 40% нь 50 хүртэлх хувийн бэлчээрийн нөөцтэй, 24% нь 51-ээс 100% бэлчээрт хүрэлцээтэй, 23% нь 101-ээс 300% буюу дац 1-ээс 3 дахин хэтэрсэн, 7% нь 301-ээс 500% буюу дац 3-аас 5 дахин хэтэрсэн, 6% нь 500%-аас их буюу дац олон дахин хэтэрсэн. Доройтсон газар нутаг эргэн сэргэх боломжтой 90%, бүрэн цөлжсөн сэргэх боломжгүй 7%. За парламентын хэлэлцүүлэг нэвтрүүлэг студид үргэлжилж байна. Одоо оролцогч талуудын байр суурийг сонсъё. Тэгэхээр манай улсад, манай орны хувьд энэ бэлчээрийн харилцаатай холбогдох асуудлыг бас эргэж авч үзэх, бодлогын төвшөнд зайлшгүй зохицуулалт хийх бодит нөхцөл байдал бий болсон уу? Сүүлийн жилүүдэд тулгамдсан ямар тодорхой асуудал, бэрхшээл, сорилт бий болоод байна. За яамны төлөөлөөс эхлэе. За энэ орой минь төргий. Тэгэхээр мэдээж Монгол улс маань бэлчээрийн мал аж ахуй эдийн засгийн гол салбар байгаа. Тэгэхээр сүүлийн жилүүд бол дэлхийн цаг уурын дулаар л урамшлагын өөрчлөлт байна. За дээр нь бол малын тоо толгойн өсөлт. За дээр нь энэ уул уурхайн ашиглалт эзэмтэй явагдаж байгаатай холбоотойгоор бол бэлчээрийн доройтол гэсэн тулгымцсан асуудал бол үүсэж байгаа. За үүнтэй холбоотойгоор бол газрын тухай хуулийн 52 дугаар зүйл заалтаар бол бэлчээрийн харилцааг бол зохицуулж байгаа. Тэгэхээр Монгол Улсын засгийн газар өнөөдөр хөнгөн үйлдвэрийн яамнаас бол бэлчээрийн харилцааг зохицуулсан бие даасан хууль байх шаардлагатай юм а гэж үзээд бэлчээрийн тухай хуулийн төслийг бас хүнсгүүдээ хөнгөн үйлдвэрийн сайдын тушаалаар ажлын хэсэг байгуулад энэ хуулийн төслийг бас боловсруулад явж байгаа. Бэлчээрийн хуулийн төслийн гол үзэл баримтлалыг ямар хүрээнд тодорхойлсон гэсэн үг вэ? За тэгэхээр бэлчээрийн хуулийн төслийн үзэл баримтлалыг бол үндсэндээ бэлчээрийг бол нийтээр ашиглахдаа өвлжөө хаваржааны бэлчээрийг гэрээгээр ашиглая. Тийм ээ, цуслан амаржааны бэлчээрийг бол хуучнаараа нэгтээр ашиглая гэсэн ийм байдлаар явагдаж байгаа. За Инх хамгаалан. Манай Швейцарын хөгжлийн агентлагийн ногоон алт төсөл 16 жил малчтын дунд бэлчээрэгчдийн эсхийн зохион байгуулалтыг их ялангуяа уламжил зохион байгуулалт хутайл нэг нүт тусаараа хаваржаан амарж байгаараа буусан малчтыг хорон зохион байгуулалтанд оруулаад тэр малчид маань орон нутгийн сумынхаа засаг даргатай бэлчээрэгчдийн гэрээ байгуулах энэ замаар бэлчээр ашигладаг хариуцлагачлалт чиглэлээр 10 гаруй жил ажиллаж байна.
Тэгээ манай цэцлийн хүрээндд 1500 орчим бэлчээр агчдын эсгийн зохион байгуулалтанд одоо бараг 80 гаруй мянган малчид орсон байна л да. Тэгээ одоогийн яг нөхцөл байдал сая одоо бимдэрж мэрэгчлэлтийн хэллээ газрын хуулийн нэг залт дээр нь одоо байгаль орчин, ус хамгаалах, хөрс хамгаалах гээд одоо маш олон одоо бараг хөрийн бөөр шиг маш олон хуулийн бид нэр заалтуудыг нийлүүлжээд бэлчээр агчдын гэрээ байгуулах юм боломж урьж байгаа юм. Ер нь одоо цаашдаа энэ манай газар нутгийн 70% эзэлж байгаа энэ бэлчээрийн тий одоо манай Монгол орны эдийн засгийн гол суурь одоо бидний нийгмийн соёлын гэрчлийн гол үндэс болсон энэ одоо бэлчээрийн газрыг одоо зохицуулах хууль эрх зүйн үнэхээр дутагдж байгаа гэдэг нь бол маш олон талаас харагдаж байгаа. Тэгээд малчтын дунд бол одоо ер нь одоо энэ бэлчээрийн ашиглалтыг зохицуулъя. Төрөөс энийг одоо зохицуулж өгөөч. Тэр байтугай одоо малчид сүүлийн 2 удаагийн судалгаагаар ихэнх малчид бид нар бэлчээрийн хураамж төлөё. Хураамжийг одоо бид нэр буцаад одоо бэлчээрээ сайжруулах чиглэлээр ашигламаар байна гэсэн малчтын дунд одоо үнэхээр энэ хуулийн зохицуулалт одоо бодлогыг тодорхойлох тал дээр одоо үнэхээр санал нэгдсэн юм л байдалтай байгаа. За мэд жаргал зөвлөр. За энэ дэлхийн хэмжээгээр уур амьсгалын өөрчлөлт болж байгаа тийм ээ. Тэгэхээр энэ уур амьсгалын өөрчлөлтөнд мал аж ахуйн үйлдвэрлэлийг загсан зохицуулах асуудал ирэн зайлшгүй гарч ирж байгаа. Тэгээ энэ одоо дасан зохицуулахын тулд бид нар ямар нэгэн одоо хууль эрх зүйн зохицуулалт зайлшгүй хэрэгтэй байгаа юм. Тэгээ ийм учраас одоо Монгол улсын хэмжээнд сүүлийн 20 жил бэлчээрийн одоо олон хуулийн төслүүд явагдаад байна л да. Хамгийн сүүлд одоо энэ бямдарж мэрэгчлэлээр л одоо сайдын тушаалаар ажлын хэсэг байгуулагдсан. Ингээд одоо хамгийн сүүлийн одоо хуулийн төсөл явж байна. За энэ хуулийн төслийн гол нэг одоо урд одоо хэлцэгжсэн төслүүдийн нэг онцлог нь гэвэл бэлчээр ашиглагч нь хамгаалагч байх гэсэн концепц одоо гол одоо утга агуулга нь явж байгаа юм аа. Энд одоо ашиглагч нь хамгаалагч болсноороо ямар бодит үр дүн гарна гэсэн үг. Нөлөөлөл үүсэх үү? Нэгсэндээ тэр одоо бэлчээр ашиглаж байгаа хүн хариуцлагч болж байгаа тал талдаа тийм ээ. Одоо бэлчээр чинь төр юм чи тийм үү. Тэгвэл тэр бэлчээрээс ашиг хүрч байгаа хүн чинь малчин байгаа. Тэгээд нийтийн бэлчээргээл дунд нь яваад өнөөдөр одоо ашиглаж байгаа маргааш нөгөөж явцдаг бол энэ бэлчээр чинь үеийн үед байх ёстой юм. Энийгээ би зөв зохистой ашиглаж сая дараагийнхаа хүнд одоо үлдээх гэсэн мэдэг хариуцлага үүрэг нь бий болох л одоо гол зорилгоор энэ одоо бэлчээрийн хуулийн одоо амин гол зорилго нь явж байгаа. Тийм. Хариуцлагч болно гэсэн үг. За, одсэр тэргүү. За миний хувьд бол мэрэгжлийн гэхээс зүгээр өөрийнхөө харж байгаа өнцгөөс хэлэхэд бол энэ бэлчээрийн тухай хууль ч юм уу эсвэл энийг зохицуулсан харилцаанууд дээр бол сая хэлж яана л да өвлжээ хаваржаа гэдэг уламжлалт аргаараа одоо бэлчээр нь ашиглагч нь өөрөө хамгаалагч байна гэдэргээ зохицуултууд явж байгаа юм байна тийм ээ. Гэтэл яг үнэн хэрэг дээрээ бол энэ өвлжээ хаваржаа гэж сэлгэж амьдрах нөгөө малчид маань байгаа бэлчээр нь өвлжөөчгөө хаваржаачгүй өнөөгийн байдалд ерөнхийдөө зөвлөжээд алга боллоо шүү дээ. Яг үндсэндээ өнөөдөр дундгой өвөр ангаан бол малчид бол бүгдээрээ ингээ зүүн тийшээ мөн энэ одоо ойролцоох тэр өмнө говь эсвэл энэ Төв аймгийн нутгуудаар ингээ бүгд тараа барьжчихлаа шүү дээ. Гэхдээ тэнд өвлжөө хаваржааг ингээ зохицуулах гэхээр тэнд бүгдээрэнд нь үүс байхгүй юм чинь одоо яаж тэнд зохицуулах уу гэдэг миний өнцгөөс бол тийм байгаа. Гэхдээ нөгөө улсууд чинь одоо ашиглагч маань өөрөө ийм байхгүй учраас нөгөө дундын эзэмшилгээд өөр аймагт дахиад очдог өөр аймагт одоо яг одоо энэ улсуудын хэлдгээр өвлжөө хаваржаандаа юм бохоо ингээ зохицуулах байж байтал нөгөө баахан малаа дахиад тууж очингуудаа нөгөө хүний ингээ зохицуулах гэсэн юм идчихэр чинь яаж одоо тэнд тийм харилцаа одоо үүсэх үү? Тэгэхээр яг нэг гарц шийдэл гэж яриад идэг шүү дээ тийм ээ. Энэ гарц бол ерөөсөө малын тоо толгойг цөөлөх. Гэтэл энэ тоо толгой цөөлөхдөө ямар асуудал үүсэх үү? Нөгөө одоо байгаа энэ ядуу орлоготой Монгол улсын хүн амын 3.1 нь одоо ядуу орлоготой гэдэг ингээ статистик мэдээлэлээр байна шүү дээ. Энийний одоо ихэнх жингээ нь бол малчид дарж байгаа тийм ээ. Гэтэл эдрийгээ буцаагаад бүр ингээ орлогыг багасгачих юм бол бид нар яаж нөгөө бэлчээрээ авцгүй малын цөөлөхүү гэдэг ингээд олон асуудлууд ургаж гарч ирж байгаа биз тийм ээ. Тэгэхээр бид нар энэ малын цөөлөх тал дээр бол дөрвтэй арга хэмжээ авах хэрэгтэй. Тийм ч учраас манай төрийн бас агуулга бол одоо энийг бол төр засаг энэ бэлчээр ашиглагч нар нь бол хүнсний төвшөнд ойлгохгүй юм байна гэд энийг шийдэх гарцыг одоо эхлүүлэх гээд бол ямар ч байсан ажлаа эхлүүлээд жил гарan болоо явж байна. Ямар тодорхой өөрчлөлт гарч эхэлж байна? Тоо толгойг цөөрүүлэх ямар механизмыг хэрэгжилж байна гэсэн үг вэ? Манай төрийн бус байгууллагын үндсэн одоо концепц нь бол Монгол улсад 169 мянган малчин өрх байна л да. Тэгээ одоо бол 70 сая малтай болчихлоо тийм ээ. Энийг бол одоо тэр инк хамгаалан гээд хүний одоо бичсэн тэр нийтлэлээс уншиж байхад одоо бүгд мэдж байгаа бах. Ерөнхийдөө 25 сая малын л даацтай гэж хэлсэн байгаа шүү дээ. Одоо бол нийтэд хүрсэн энэ тоо баримтыг хэлж байгаа тийм ээ. Гэтэл бид нар 25 сая болтлоо ингээд малыг бууруулахад энэ нөгөө хүмүүсийн орлого буурна шүү дээ. Гэтэл 169 мянган энэ малчин өрхийгөө бид нар жилийн одоо хоньгоо дэд хөтөлбөр
бол хэрэгжүүлээд эхэлж байгаа байхгүй. Тэгтэл энэгээрээ бид нар дээд тал нь нэг 500 хоньтой байхад энэ 500 хониороо жилийн 60-аас 70 сая төгрөгийн орлого олоод цааш нь одоо банкнд юм хадгалаад ингээд амьдрал ахуйгаа сайжруулах энэ боломжийг бол малчтаа эхний ээлжинд танилцуулаад Гойсүнбэр аймагаас эхлээд бүх малчтаагаа сургалтаа хийгээд тэднэртэй бол харилцаад энэ хөтөлбөрийг бол хэрэгжүүлээд эхэлсэн. Манай малчид бол одоо ихэнх нь бол үр дүнгээ үзээд энийг ухамсарлаад бол эхний хэсгээс бол яатсан. Одоо малынхаа тоог цөөлчихсэн байж байгаа. За ус цаг орчны судалгаа мэдээлэл хүрээлэн. За үзэгчд орой минь төргий. Бид нар яг малчин ард иргэдгээд яриа сурцсан болохоос ч энэ малчт маань бол ажил бизнес эрхэлж байгаа, хуваарь хөдөлмөр эрхэлж байгаа хүмүүс. Энэ мал аж ахуйн салбар маань өөрөө Монгол орны одоо гол салбар нэг талаас нөгөө талаас бэлчээрийн мал аж ахуй бэлчээр дээр байгалийн бэлчээр дээр тулгуурласан учраас ийм эмзэг байгаад байгаа. За энэ бэлчээрт нөлөөлж байгаа хоёр гол хүчин зүйл нь бол хүмүүсийн яриад байгаа тэр уур амьсгалын өөрчлөлтийн малгайн доор идэвхжиж байгаа одоо ганцууд турхны асуудал байна. Нэг талаас байгалийн хүчин зүйл. Нөгөө талаас нь болохоор одоо хүний хүчин зүйл малын одоо хит бэлчээрэлт уул уурхай зам харгуй гэдэг юм уу. Ийм хоёр том хүчин зүйлийн дор энэ бэлчээр маань үнэхээр одоо хүнд байдалд орчод байна л да. Тэгэд альва ажил бизнес менежмент хийхин тулд одоогийн байдлаа зөв зүйтэй тодорхойлсон үнэлгээ өгсөн байх ёстой. Тэгээ манай үндэсний ус цагуурын алба бол жил бүхэн энэ Монгол орны бэлчээрт 1500-аар суурин судалгааны цэг дээр бол байнгын урт хугацааны мониторинг хийгээд түрүүн харуулсан тэр тайлан дүнбаал гаргаад ингээд явдаг ийм алба л да. Тэгээ эндээс үзэхэд бол нийт бэлчээр нутгийн нэг 65% орчим хувь нь бол өөрчлөгдөнд оройтсон. Одоо бас ч гэж яг ингээд ангиллаар нэргэн сэргэх чадварынх нь ангиллаар аваад үзэхэд ихэнх бэлчээр бол 3-4-р ангиллалд байгаа юм. Тэрийг бол одоо хэрвээ амраагаа сэлгээгээд өнжөөж үнэхээр чаддагсан бол бас нэг 4-7 жилийн хугацаанд эргэн сэргэх боломжтой. Гэтэл яг амьдрал дээр нөгөө бэлчээрээ сэргээх боломж бололцоо нь юу вэ те? Бараг яаж л онд орё л гэдэг одоо байдалд хүрчээд байна шүү дээ. Ялангуяа гантай жил, зудтай жил бол одоо сэргээх өнжих, гамнах ийм асуудал маань бол хүнд байдалд орчод байгаа. Ер нь судалгаагаар бол жил ирэх тусам бэлчээрийн дороотлын түвшин нэмэгдээд байна гэсэн үг үү? Тий, ер нь бид нар 2 удаа тайлан гаргасан. Ингээд үзэхэд бол их доройтсон бэлчээрийн хэмжээ бол нэмэгдэж байгаа. За нөгөө талаас бид нар засгийн газрын тогтоолтоо энэ 1500 цагийнхээ бодит мэдэн дээр тулгуурлаад, малын тоотлогоон дээр тулгуурлаад өвөл хаврын бэлчээрийн даацыг бол жил бүхэн боддог. Энэ бол засгийн газрын тогтоолтын ажил 20 гаруй жил бодож байна. Ингээд үзэхэд бол одоо нөгөө хэдийгээр зуншлаг ороотод одоо гаагийн ургац одоо боломжийн зарим газар бүрдэж байгаа юм л да. Манай ойт хэрийн бүсийн нар хангаа, өвөр хангаа, хэрийн бүсийн хойтлоо ойт хэрт гэсэн хэдий боловч байнга одоо бэлчээрийн даац, өвөл хаврын бэлчээрийн даац олон дахин хэтэрч гарч байгаа бидний судалгаагаар. Энэ нь бол ерөөсөө л малын тоо одоо ихссэн бэлчээрийн даац ч одоо гаагийн ургац, бэлчээрийн нөөц түүн дээр өвлж чаварч малын тооны хоорондын харьцаагаар ерөнхийдөө тодорхойлогддог үзүүлэлттэй. Ингээд үзэхэд бол одоо даац байнга хэтэрч гарч байгаа. Жил дараалан одоо энэ зурган дээр ингээ харагдаж байна. Тэгэд энэ дээр бол энэ бол өвлийн цагааг агаарын нөхцөлийг ерөөсө тооцоогүй. Зөвхөн цэвэр зуны цаг агаарын нөхцөл гаагийн ургас дээр тулгуурлаж гарч байгаа. Тэгээд дээрээс нь Монголын өвөл болдгоороо болно. Ордог цас нь ордгоороо орно. Ингээд одоо өвлж түндрэх, отор нүүдэл, орох гарах, гарц маань хэцүүдэх ийм л байдал төрчөөд байна. За, яамны боловсруулсан хуулийн төслийн үзэл баримтлаар бол ер нь одоо малын тоо толгоонд бас цаашдаа тодорхой хэмжээний хязгаарлалт хийхэд эдийн засгийн ямар хөшүүрэг механизм илүү нөлөөлөх одоо агуулгаар төслөө боловсруулсан гэсэн үг үү? Тухайлбал бэлчээрийн татвар авах ч гэдэг юм уу тодорхой хураамж авснараа нөлөөлж чадах уу? За тэгэхээр хуулийн төсөл гэхээс илүүтэйгээр одоо бас хөтөн төгөлдөр мөрдөгдөж байгаа тийм ээ. Хууль дээр тохируулаад энэ арга ажлаа зохион байгуулахаар бас одоо яамнаас санд оруулж ирсэн байгаа. Тухайлбал 2015 онд бэлчээр ашигласны төлбөр авахаар бол бас одоо боловсруулад бас хүргэгдэж байсан. За тэр маань харамсалтай нь бол одоо бол дэмжигдээгүй ингээд явж байна. За тэгвэл сая бас од сэргөө хэллээ. Энэ бэлчээр малчтын орлогыг бууруулахгүйгээр малын тоотлогыг бууруулахын ажлыг бол хийж байна гэж. Тэгэхээр Монгол Улсын засгийн газар бол одоо энэ мал хөдөөж хүн чиглэлээр маш олон ажил арга хэмжээ зохион байгуулж явал төсвийн одоо мөнгөний хүрэлцээгүйгээс болж гадаад орон олон улсын байгууллагатай хамтарч бол одоо маш олон төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлж байгаа. За тэрний нэг нь бол одоо өнөөдөр энэ арга хэмжээнд оролцоо Швейцарын хөгжлийн агентлагийн ногоон алт төсөл байна. За энэ ногоон алт төслийг бол одоо 2020 оноос
2000 оноос хойш одоо өнөөдрийг хүртэл одоо энэ чиглэлээр ажиллаж байна. За мөн одоо Дэлхийн банкны тогтвортой амжилтгаа 1-2 төсөл гээд хэрэгжүүлж байсан. За энэ төслийн хүрээнд бол яг саяын хэлсэн дээр бодлого судлалын төвийнхэнтэй хамтраад малчтын орлогыг бууруулахгүйгээр малын тоотлогыг хэрхэн бууруулж болох вэ гэдэг туршилтын юуг бол одоо хийж байсан. За энэ туршилтын юугаар үр дүнгээр бол малчид маань бас тэр мал аж ахуйн орлогоос гадна өөр бас орлогын их үүсвэртэй байж тэр малчтын орлого одоо малын тооноос хамаарахгүйгээр нэмэгдэх боломжтой юм а гэдгийг бол бас гаргасан байгаа. За мөн одоо энэ жил гихтэл одоо бодлого судлалын төв байна. Мөн одоо Швейцарын хөгжлийн агентлаг Хас банктай хамтраад ногоон бэлчээр төслийг хэрэгжүүлсэн. За энэ төсөл төр хүртэл одоо тухайн малчин өрхийн малын тоог бууруулж малын тоог бууруулах бол малын одоо эдийн засгийн эргэлтэнд оруулахдаа тухайн малчин өрхийн одоо сүрэгт байгаа үржлийн бус малыг бол эдийн засгийн эргэлтэнд аль болохоор төтгөө оруулж за үржлийн малынхын тоо толгойг нэмсэн. Мөн одоо тухайн бүс нутагт одоо үржүүлж дасан зохицсон тэр малын одоо сайн хэлтүүлэгчээр одоо үржлийн ажлыг явуулж байж энэ арга хэмжээ маань одоо үр дүнтэй болох юм а гэдгийг одоо өнгөрсөн 2018 онд батлагдсан одоо мал амтны эрүүл мэндийн тухай хууль, малын генетик нөөцийн тухай хуулийн хүрээнд одоо цаашдаа малчид маань одоо дур зоргийн одоо мал үржүүлгийн ажлыг хийдэг байсан бол түүнийг нь одоо таслан зогсоож тухайн суманд байгаа одоо мал үржлийн нэгж хөдөө аж ахуйн тасгийн мэдэлд одоо тухайн сумын одоо хамгийн нэгдүгээр хэрэгжүүлж байгаа ажил маань бог малын хэлтүүлэгчийг одоо ялган төвлөрүүлье. Тэгээ малчид маань одоо тэр хот болгондоо хэлтүүлэгчтэй биш тухайн үржлийн нэгжээс одоо чанар стандартын шаардлага хангасан хэлтүүлэгчийг авч одоо малдаа тавьдаг. Мөн одоо үржлийнхаа хэлтгч малдаа одоо тэр мэргэжлийн байгууллагаар үржлэг ангилалт хийлгээд одоо миний эдгээр мал маань одоо үржилд тэнцдэг юм байна. Эдгээр нь тэнцдэггүй юм байна. Тэнцэхгүй байгаа малаа бол юунд зах зээлд нийлүүлээд чанартай малтаа болъё. Ингэснээр би нэг малаас авах ашиг шимээ нэмэгдүүлэх юм байна. Мөн одоо нэг малаас авах ашиг шимээ нэмэгдүүл мөн чанартай мал байна гэдэг маань байгалийн эслийг даван туулах чадвар нь нэмэгдэх юм байна гэдэг ийм байдлаар одоо ажлуудыг хийгдээд явагдаж байна. За ингээм болоо. Судлаач. Ер нь яг малчтын орлогыг одоо яаж бууруулахгүйгээр одоо малын тоог зөвлөх вэ гэхээр бол юуны өмнө энд нэг малаас авах ашиг шимийг нэмэгдүүлэх нөгөө талаас нь зах зээлд одоо борлуулж байгаа бүтээгдэхүүний үнэлэмжийг яаж өсгөх вэ гэдэг. Мэдээж манай чинь 3 сая хүн амтай. Энэ бол 3 сая хүний амны хэрэгцээ болно ш. Хязгаарлалт юм. Тэгэхээр бид нар гадаад зах зээл рүү яаж одоо малажхан гаралтай бүтээгдэхүүний өндөр үнэлэмжтэй одоо болгож оруулах вэ гэдэг. Энд дээр бол мэдээж одоо амьдын ашиг шим, ноолуур одоо сарлын хөвөр, торны ноос гэдэг ер нь одоо манай Монгол улсын энэ нүүдлийн малгаж гаралтай бүтээгдэхүүн чинь аль болох одоо байгаль дээлтэй органик тэгээд одоо нүүдэлчт малчид одоо боловсруулдаг манай үйлдвэрийн технологи сөүлүүд бас сайжирч байна. Энэ утгаараа бид нар бас одоо гадаад зах зээл рүү хандсан бодлогоо бас нэлээд сайжруулж бид нар одоо малчтын тэр гарч байгаа түүхийн эдийн айлуулга өндөр үнэтэй одоо авах тийм боломжийг бүрдүүлж байгаа л да. Тэгээд энэ дэвднээс одоо сүүлийн жилүүдэд манай энэ дэлхийн зах зээлд өөр амьсгалын өөрчлөлттэй холбоотой хэрэглэгчдийн чиг хандлага бас өөрчлөгдөж байна. Одоо ялангуяа нөгөө одоо малын гаралтай бүтээгдэхүүн байгаль дээлтэй хэсэг, малчтын одоо шударга хөдөлмөрийг одоо шударгаар үнэлсэн хэсэг, малын одоо тавлаг байдал эрх ашиг одоо хэр зэрэг хангасан гээд сая их чи одоо петагаас одоо сүүлийн үед одоо манай энэ олон улсын хэвлэлээр нэгтлээ шуугж байна. Тэгээ манай Монгол малын одоо ямаг самнахтаа малыг одоо ямаг маш их өвтгдөг. Тэг гэсэн энэ үднээс одоо бас хэрэглэгчдийн чиг хандлага манай ноолор бас тусдаа ноолор энэ төргээд бас олон улсын хэвлэлээр шүүгсэн юм зүйлүүд гарч байна. Тэгэхээр одоо ялангуяа дэлхийн зах зээл бид нар ингэж энэ бүтээгдэхүүнээ зөв танилцуулбал бид нар стандартуудыг маш сайн гаргах хэрэгтэй. Өөрөлдвөл ер нь бэлчээрийн талаар одоо мал амтны үржил, за бүтээгдэхүүний чанар стандарт, малын амтны эрх ашиг гэд бид нар стандартаар л ярихгүй бол бид нар одоо олон улсын том үзэсгэлэн худалдаанд оролцоход дандаа одоо тийм гэрчлэгээжүүл баталгаажуул шаардж байгаа. Тэгээ энэ үднээсээ бид нар бас энэ Швейцарын хөгжлийн агентлагийн ногоон төслийн хүрээнд хийсэн бүх ажлуудаа нэгтгээд одоо хариуцлагатай нүүдэлчид гэсэн тийм малын гаралтай түүхийн эдийн цахим тий одоо блокчейн суурилсан тийм одоо бэлтгэн нийлтийн мөшөг тогтолцоог бий болгосон байж байгаа. Энэ дээр ялангуяа одоо нөгөө одоо орон нутгийн дотоодын зах зээл дээр бас магсуундар туршиж үзсэн болж байна. Ерөнхийдөө хэрэглэгч нар бол ингээд эрүүл одоо гарал үүсэн тодорхой бүтээгдэхүүнд 10% хүртэлх үн одоо нэмж төлнө гэсэн юм хэрэглэгчдийн бас тийм одоо бэлэн байдал байна л да. Тэгээд энэ үднээсээ бид нэр зөвхөн одоо энэ орон нутагт малчтаас одоо бэлчээрийг хамгаалах гэхээс гадна малчтад бас одоо өөр ямар боломж байна гэдгийг бас нээж хүрэх. Нөгөө талаасаа би бас Монголын нэг зүйлийг нэмжлэхэд одоо манад нүүдлийн мал аж ахуй, нүүдлийн соёл иргэншлээд төшгөлээд бадрын нутгийн иргэд төшгөлсөн аялал жуулчлалыг хөгжүүлэх маш өндөр боломж байгаа. Аялал жуулчлал гэдэг чинь одоо хэрэглэгч нар өөрснөө хүрээд ирдэг. Бид нар хайх галуугүй. Орон нутагт одоо аялал жуулчлал хийж байгаа усаа чинь одоо малчтаас мал бүтээгдэхүүнийг худалдаж аавна.
одоо тэр хүмүүсийн одоо аж амьдралыг сонирх ингээд тэгээ ерөөсөө энэ малчтын уралгыг аль болох олон одоо их усртай болгох замаар зөвхөн мал аж ахуйс өөр одоо ямар их уср байгаа гэдгийг л одоо сайн гаргаж өрөх хэрэгтэй. Тэгээд ер нь одоо 16 жилийнхаа ингээд төслийн хэрэгжилсэн туршлагаас үндэслээд малчид бол маш их хичээж байгаа. Үнэхээр хичээж байгаа. Тэгээ энэ дээр бол тодорхой үр дүнг гарч сая одоо малын бэлчээрийн хураамж за хуулиараа одоо хураамж авах тийм боломж байхгүй ч гэсэн малчид сайн дураараа хураамжтлаад одоо манай төслийн хүрээнд 18 суманд тийм бэлчээрийн эрсдлийн сан байгуулсан. Малчид өөрөөсөө сайн дураар татвар төлж байгаа 400 гаруй сая төгрөгийг одоо тэр эрсдлийнхаа сан цуглуулад тэргээ жил болгон одоо дахин нөхөж идэг ийм тогтолцоо хүртэл өөрсдөө санаачлаа явж байгаа ийм сайн туршлагад бас зөндөө байгаа. За энд жаргал. За бид малын тоог бэлчээрийн дац тохируулах. Тэгсэндээ бэлчээрийн ачааллыг бууруулах гэдэг шүү дээ. За бэлчээрийн ачааллыг бууруулахдаа бид нар бас малчин хүмүүсээс бас бодох хэрэгтэй тийм ээ. Ашиг орлогыг бууруулахын тулд. За ингэхэд бол бид нар өнөөдөр газрын тухай хуулийн 52 дугаар зүйлийг одоо ашиглаад одоо малчин өрхөдөө хэсэг бүлэг болгоод бэлчээрийн гэрээ гэж байгуулж байгаа. За тэр бэлчээрийн гэрээ бол зүгээр нэг одоо 2-3 хуудасаас одоо юм бичгээд хоорондоо гар үсэг зураад орхичих асуудал биш. Тэр гэрээний ард 5 хавсралт гэж байгаа. Тэр 5 хавсралтын нэг нь сүргийн хэрэглэлтийн тухай тооцоолсон тийм хавсралт байгаа. Тэр нь болохтой зэрэг ерөөсөө малчин өрх маань одоо бэлчээрийн ашиглаж бүлэг хэсгүүд маань нийлээд 3-аас 5-аас 10 жилийн хугацаанд тийм ээ одоо энэ тухайн бэлчээртэй байгаа малыг одоо ямар хэмжээгээр яаж одоо тийм ээ чанаржуулах, яаж одоо бэлчээрийн тас тохируулах уу гэдгийг одоо бас өдөө аж ахуйн сургуулийн холбогдох багш нартай эрдэмтдтэй бид нар яриад байгаа тооцоог нээж өгöd энийгээ одоо ногоон алт малын эрүүл мэндийн төслийн шагмаар малчтаа бид нар сургалт хийгээд ийм ажлыг хийгэж явж байна. За энэний үр дүнд бид нар одоо Арангаа аймагт ихт одоо 2-3 сум одоо бэлчээрийн даацыг малын сүргээ хэрэглэлтэндээ тааруулах тийм програмд одоо боловсруулад ингээд оруулаад тэгээд тухайн одоо сумдын хөдөө аж ахуйн тасгийн одоо мэрэгчлэн нарыг одоо дадлагжуулаад тэднийг мэрэгчүүлээд ийм ажлыг бид нар шатараалаад хийж байна. Нэгсэндээ өнөөдөр бид нар малчтыг чи одоо тийм ээ одоо 1000 малтай өнөг шууд 800 болгож гэж хэлэхээ оронд өнөөдөр энэ малдаа 1000 малаас авдаг ашиг шимаа чи 800-аас яаж явах вэ гэдэг арга замыг зааж өгөх малчтайгаа тэр хандлагын чиглүүлэх ажлыг бас давхар хийгэж явж байгаа. Тухайн зохицуултыг хийхин тулд бас бодлогын дэмжлэг хэрэгтэй байна уу? За бодлогын дэмжлэг бид нар бас авч байгаа. За шинэ одоо хөнс өдөө аж ахуйн өнгөлтрийн хамтаага мөн одоо газрын одоо харилцааны алба, цагуурын албатайгаа хамтраад бид нар тийм мэрэгжлийн одоо тэр цагуур газрын албантай хэрэглээд тухайн жилийн одоо бэлчээрийн ургацын одоо судалгааг 8 сарын 1-15-нд тогтоод за энэ дээрээ үндэслээд танаа бэлчээрийн дац ийм байна гэдгийг төрийн байгууллагад хийж өгöd тийм үү. За тэрэн дээр нь төсөл төрийн байгууллагад хамтраад нөгөө малчтын байгууллагуудаараа тэр одоо бодлогын одоо юунуудыг хэрэгжүүлэх ажлуудыг хамтран хийж байгаа. За одсэр. За манай Эрдэнэцэг. За манай төрийн байгууллагаас бол энэ улсуудын яриад байгаа зохицуултыг ерөнхийдөө ингээд нөгөө бизнес өнцгөөс нь бол малчтад эхлээд сэтгэлгээ хандлагыг өөрчлөх. Одоо нөгөө хөлөг болсон сэтгэлгээ хандлага тийм ээ. Тэгээд нөгөө энэ дасал болсон хэв маяг, амьдралын хэв маяг энэ буруу. Иннээс нь салгаад дараа нь энэ нүүдлийн мал аж ахуй дээр хөдөө малчны хотод энэ нэг өрх айл дэнтэй тохирсон ийм бизнесийн загварыг танилцуулж байгаа. Эхний ээлжинд хонь дэд хөтөлбөрөөр одоо шиг бол 2-3 мянган мал малж жагаад олдог байсан ашиг байдаг бол 500 хоноор одоо олдог тэр аргын зааж гэж байгаа. Дараа нь 300 ямаагаар 50 адуугаар 50 үхрээр яаж олох уу гэд ингээд шатараатай энийг бүхэнд зааж сургаад явж байгаа. Гэхдээ энийг бол 1000 хүрэхгүй малаар ер нь ирээдүйн орлого нь нэг өрх айл бол 300 сая төгрөг орох боломжтой ийм хувилбар загварыг бид нар менежментийн хувьд зааж өгöd явж байгаа. Энэгээр юу шийдэгдэх вэ гэхээр нөгөө яриад байгаа бидний ядуурл, ахаад бэлчээр, нөгөө эко хүнсний асуудал, за хотлоо чигээс ихнүүд л гээд олон том асуудал. Дандаа энэ Монгол улсад нүүрсэн энэ том асуудлуудыг шийдэж байгаа. Тухайлбал бэлчээрийн харилцаанд ямар өөрчлөлт гарч байна? Дороотол буурах гэдэг юм ачаал бас бодит боломж бий болж байна уу? Энэ бол бодит боломж гэхээс илүү нэг жилийн дотор хийж байгаа боловч ер нь бол зарим айлууд дээр бол ингээд ярилцаад явж байхад хэлж байгаа. Би 1100 орчим малтай байсан. Одоо 700 уртал бууруулсан. Одоо таны яг хөтөлбөрийн дагуу явж байгаа манай гол сүмрийн айл хэлж байна л да. Тэгээд энэ 700 малаар үнэтэй ингээд гадах бэлчээрийг ингээд гიშгээд ингээд идүүлээд өнгөрөхөд шал өөр болж байгаамаа гэд өөрөөсөө бол энийг бол хүлээн зөвшөөрч байгаа байхгүй юу? Тэгээд энэ ерөөсөө бэлчээрийг үнэтэй хамгаалах гол хүчин зүйлүүд гэдэг шүү дээ, тийм ээ. Энэ бол тодорхой. Энэ одоо мэрэгжлийн улсууд нь бол мэдээж энэ дарга сайд нартаа бол мэрэгжлийн талаас нь энэ гарц шийдлийг хилээд өгж байгаа. Жишээлбэл энэ дээр бол юу их шаардах вэ гэхээр
нэгдүгээрт малын тоо толгой цөөрнө, хоёрдугаарт нь уул уурхай ашиглалтыг одоо зүүцгэстэй ашиглах гэдэг юм ээ. Тэгээ гуравдугаарт нь дэлхийн дулаалттай энэ холбоотой асуудлыг бол бид нар бас ингээд Монгол улсын хувьд бол төсөв мөнгө өрцөхгүй учраас энийг бол боломж олцоо бага штэ. За энэ дээр гарц шийдлэхээр малын тоо толгой зовлоно. Энийг шийдэхийн тулд яах вэ? Эсвэл одоо тоо толгой дээр хязгаарлалт тавина, эсвэл татврын болгоор зохицуулна. Энэ ингээд тэрийг боловсруулад энэ дарга сайд нартай өгөхөөр яах вэ? Нөгөө сайдын сонгуулийн эрх ашиг юм уу эсвэл ард нь өгдөж байгаа нөгөө нам эслийнх нь сонгуулийн эрх ашиг хөндөгдөг учраас энэ хэдэж шийдэгдэхгүй байгаа. Энэ юугаар илэрч байгаа гэхээр ерөөсөө сүүлийн хэдэн жилийн хугацаанд тийм ээ одоо тэр энэ мэргэжлүүд нь хэлж штэ Швейцарын хөгжлийн агентлаг гадны төсөлбөрөөр тэр мөнгөөр мониторинг хийгээд бэлчээрийнхаа одоо даацыг тодорхойлоод мөн бэлчээрийнхаа төлөв байдлыг үнэлээд ингээд засгийн газартаа өгж байна. Энэ дээр яг ихний удаад өгсөн дорой талтай гарсан, дараагийн удаад яасан дорой талтай гарсан. Энэ хооронд авч аргажуулсан хэрэгжүүлсэн арга хэмжээнүүд байна уу? Туршийн судалгаа л явсан байгаа. Одоо тэгтэл яг ингээд зөвлөжөөд улам илүү энээсээ илүү ингээд цөлжөөд одоо амьдрал улам хүнд болоод байна шүү дээ. Ахаал ингээд цаашаа яг энэ маягаараа ингээд өнгөрөх юм бол 21 онд одоо энэ хүмүүс ярьж байгаагаар бол бас нэг тайлан гарна гэж байна л да. Энэ мэдээж ойлгомжтой. Яагаад гэвэл энийг нөгөө шийдэх хүчин зүйлүүдийн ерөөс авч ирж үс арга хэмжээ байхгүй учраас энэ бүр дороотчил гарна. Тийм биз дээ. Тэгэхээр энийг бол дөрвтэй арга хэмжээ аваад энийг малчидтайгаа ярьж байгаад ерөөсөө эхний ээлжинд шийдэхгүй болохгүй. Тэгэхээр одоо тэр сайд арга нар байна уу? Нам эсн энийг бол зоригтой шийдэхээс өөр арга байхгүй. Тэгээд дээрэс нь энэ малчидтай бэлчээрийн тоо толгойг яах вэ? Энэ бэлчээрийг хамгаалахад энэ тоо толгой цөөлөх ёстой. Яаж ашиг шимээ нэмэгдүүлэх тал дээр сайн сургалт явуулж тэднийхэн сэтгэлгүйд нь одоо төрөөс одоо тэр хаа хамаагүй тэр янз бүрийн юм дээр мөнгө тавьдаг бол тэднийхээ юм дээр одоо энэ хэвлэл мэдээллийн хэрэгслээр дамжуулаад юм уу эсвэл сургалт сурчлагаагаар маш сайн одоо мэдээлэл хүргэж тэдэртэй хамтарч ажиллах нь чухал. Тэрийг ашиглагч нь төр засгаас зохицуулт хийж байгаа. Ердөө энэ хоёр дээр л гол асуудал байгаа шүү дээ. Энийг хүн болгон мэдж байгаа, бүгд л мэдж байгаа. За эрдэнэ дараа. Ийм тодорхойгүй байдал, хэцүү байдалд ороод байгаа гол үндэс нь бол минийхээр бол айгүй ойлгомжтой байгаад байгаа. Юу гэхээр өмчлийн ялгаа. Монгол орны бэлчээр үн төлбөргүй улсын өмч. Энэ дэлхий дээр ганц үнгүй юм л баг манай орны бэлчээр болчиход байна. Мал маань хувийн өмч. Тэгэд нөгөө аж ахуйн одоо уламжилт арга маань Монгол орны одоо мал аж ахуйч нүүдлийн мал аж ахуй. Одоо би дуртай газараа малаа туугаад очиод өвлжиж аваржих хэрэгтэй. Тэгэл одоо хэдийгээр багтахгүй ч гэсэн хушуу багтуул гээл одоо дайраал ороод нөгөө дүлэмж үгүй гэж чаддгүй хууль эрх зүйн үндэслэл байхгүй. Тэгэд энэ бэлчээрийн хууль бол миний мэдхийн лав 24 парламент те 20 гаруй жил бид нар одоо ингээл хэлцээл сонсоол хурал хой дээр яриад явж идэг. Тэгэхээр энэ ерөөсөө шийдэгддэггүй. Гисэн хэдий боловч төрийн байгууллага, төрийн бус байгууллага ялангуяа энэ гадаадын төсөл хөтөлбөрүүд энэ дээр ерөөсөө маш их ажилт малчтыг чадахжуулаад мэдлэгжүүлээд бас одоо тэр бэлчээр ашиглалтын холбоо хэсэг янз бүрийн хоршоо энийг юм зохио байгуулалтанд оруулаад тэгээд одоо нэг талаас маш их сайхан малчид чадахжиж мэдлэгжиж одоо энийг бизнес гэдэг утгаар нь харж чаддаг бас нөгөө талаас бэлчээр нь угаасаа тэртэргүй даахаа билж шít. Тийм учраас малчид хөссөн хөсөөгүй өөрөө малын толгоогоо цөөлий сая 1000-аас 700 болсон гэж байна. Ийм хуультай хуульгүй өөрсөө тийм хандлага руу одоо хөссөн хөсөөгүй одоо бэлчээрийнх нь даац тийм байдал руу оруулж байгаа. Тухайлбал өвлжийн хоржооны газрыг бас тодорхой төвшөнд эзэмшүүлэх гэдэг юм уу? Одоогийн харилцааг өөрчилснээр ямар үр дүн гарчлах вэ? Зүгээр одоо ч гэсэн бас эзэмшүүлэх тийм эрх юм нь байж байгаа юм байна шүү дээ. Тэгээд тэр яг тэгээ зарим газар бас эдний энэ нөгөө бэлчээрийн менежментийн холбооны одоо ажлын хүрээнд бас зарим аймагуд дээр ялангуяа Баян хонгор Завхан энтер төр бол тийм сайн санаачлагууд гараад хэрэгжээд аймаг дотроо зохион байгуулад ингээд бэлчээрээ сэргээх янзлах ийм хөөрхөн үр дүнбүүд бол гараад явж байгаа юм билээ. Тэгэхээр бол энэ яг энэ байдлыг л одоо тодорхой хэмжээгээр нэг алавжуулаад ингээд бүр яг одоо улсын ажил болгоод ингээд явах одоо шаардлага байгаа юм. Гэтэл өнөө мал маань хувийн өмч бас тий. Гэхдээ малчид бол одоо энийг бол ойлгож бас эхэлж сайн одоо тийм сайн юу ах одоо тийм ойлголт сэтгэлгээтэй болж эхэлж байгаа нь бас одоо аргагүй юм л да. За юм дараа. Яамны төслийн хөлбөрөөр бол одоо өвлжийн хоржооны газрыг бас эзэмшүүлэх тухай асуудал хөндөгдөж байна гэж ойлголоо. Ямар нөлөөлөл үзүүлэх вэ? Энэ бол газрын тухай хуулийн 52 дугаар зүйл дээр тэр өвлжийн хоржооны доорх газрыг одоо эзэмших хуулийн эрх зүйн байгаа. Тэгэхээр энэ мэн бол одоо өвлжийн хоржооны доорх газар ихээр тухайн одоо малын хашаа малчны гэр байгаа тэр буустаа тэр хэсгийн гэрчлэгийг л авна гэхээс ойр орчмынх нь одоо нөгөө бэлчээр бол одоо эзэмшилтэд одоо орохгүй юм байгаа. А тэгэхээр мэдээж энэ
яамна төрөөс явуулж байгаа бодлого байна. За дээр нь энэ гадаадын төсөл хөтөлбөртэй хамтарч хэрэгжүүлж байгаа бол маш их олон ажлууд хийгддэг. Нэг харамсалтай нь бол одоо тухайн төсөл маань одоо өнөөдрийн Швейцарын хөгжлийн агентлагийн ногоон алт төсөл шиг 16-7 жил үргэлжилдэг төсөл бол одоо байдаггүй. 4 жил, за 8 жилийн хугацаанд хэрэгждэг. За энэ хэрэгжих хугацаанд мэдээж төрийн барьж байгаа бодлоготой уялдуулаад энэ ажлаа хийгээд бас тодорхой үр дүнгууд гардаг байгаа. Харамсалтай нь одоо тухайн төслийн үр дүн маань одоо тухайн газар нутагтаа одоо нутагш чаддаггүй. Дараа жилийн одоо сонгуулийн үр дүнд гарсан одоо удирдлагууд нь бас нөгөө ажиллаж байсан орон нутагт ажиллаж байсан мэрэгжилтнүүдийг одоо сольж холдгоос болоод нөгөө шинээр орж ирсэн хүн маань тухайн өмнө ажиллаж байсан одоо тухайн төслийн хүрээнд ажиллаж байсан малчтын бүлэгтэйгээ мөн одоо холбогдох байгууллагуудтайгаа ажиллаж чаддгүй улмаас энэ төслүүд маань бас одоо ингээд үр дүнгууд нь бас ингээд тодорхой хэдэн жилийн дараа бол ингээд бас үр дүнгүй болоод явчихж байгаа. Харин одоо өнөөдөр Швейцарын хөгжлийн агентлагийн ногоон алт төсөл маань бол одоо тэр Дэлхийн банкны 1-2 гээд Дэлхийн банкны тогтвортой амжиргаа 1-2 төсөл байна. За нүүбийн хөгжлийн агентлагийн солилцоог бууруулах газрын тогтвортой менежмент төслгээд байна. Мөн одоо Мянганы сорилтын сангийн хот орчмын бэлчээр төслийн үр дүнгийн одоо тийм ээ сайн талуудыг бол бас одоо Монгол орны хэмжээнд нутагшуулахаар бол бас ингээд аваад туршаад явж байгаа ийм болоод даваа талууд байгаа. Тэгэхээр өнөөдөр бид энэ газрын үйл ажиллагаанд доорх газрын эзэмшлийг бол яг энэ хууль эрх зүйн хүрээгээр хийгээд явж байгаа боловч өнөөдөр энэ сая яригдсан Дундгов Өвөр хангаа аймгийн малчид бол одоо ингээд хэн дуртаагаараа хаа хамаагүй нүгөө явж гинэ гэд яригж байна. Энэ бол бас өмнөх жилүүтэй харьцуулах юм бол бас төрөөс бас тодорхой хэмжээний зохицуулалтыг бол хийж байгаа гэдгийг бас энд хэлмээр байна. Тухайлх юм бол одоо Булган аймгийн Аршаан цумд байгаа одоо улсын тусгай хэрэгцээний аймаг дундын отрын Чилэнгийн бүс нутаг гэж байгаа. За мөн энэ отрын бүс нутагт бол жил болгон одоо орон тооны бүс зөвлөлийн хурлыг хийгээд тухайн отрын бүс нутгийн бэлчээрийн дааз тохируулж малын тоо одоо аймагуудаас орох малын тоо толгойг тогтоож өгдөг байгаа. Энэ жил бол одоо Өвөр хангаа Дундгов аймаг бол хүндрэлтэй байна гэдэг үүднээс Төв аймаг за Дундгов аймагаас орох малын тоог цөөлөд Булган аймагаас орох малын тоог цөөлөд Өвөр хангаа Дундгов аймагаас орох малын тоог бол нэмж өгсөн байгаа. Мөн одоо тэр зэрэгэлдэх одоо аймаг сумдын удирдлагуудтай тухайн орон тооны бүс зөвлөлийн хурал дээр одоо яг биечлэн тухайн Өвөр хангаа аймгийн хөдөө аж ахуйн газрын дарга, Төв аймгийн хөдөө аж ахуйн газрын дарга нар, Дундговын хөдөө аж ахуйн газрын дарга нар уулзаад за тодорхой хэмжээний малыг бол дотроо оруулъя. Ингэж оруулахдаа бол нөгөө засгийн газрын 87 дугаар тогтоолоор батлагдсан улсын тусгай хэрэгцээний аймаг дундын отрын бүс нутагт мал оруулж үйлдвэрлэж хаваржуулах журам гэж байгаа. Тэр журмын дагуу тухайн малыг одоо мал эмнэлгийн урьдчилан сэргийлэх арга хэмжээнд бүрэн хамруулсан эрүүл за мөн одоо тухайн дааз тоотлогоогоос нь хэтрүүлэхгүйгээр ингээ малаа оруулна гэсэн ийм тохиролцоонд хүрээ зохицуулт хийсэн боловч харамсалтай нь одоо тухайн журмаар тогтсон тэр зүйлээ барихгүйгээр одоо их хэмжээний малыг оруулснаар өнөөдөр бас тэр зэрэгэлдээ Арангаа аймаг, Булган аймаг за мөн одоо Өмнөгов аймагд бол бас одоо хүндрэл учруулад байгаамаа. Тэгэхээр энэ маань өнөөдөр хэдийгээр төр засаг орон нутгаас зохицуулт хийж байгаа боловч малчтын хариуцлага бол бас байх ёстой. Өнөөдөр одоо хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн яам нийслэлийн засаг даргын тамгын газартай хамтраад өвлийн эдж арга хэмжээг одоо Улаанбаатар хотод 4 цэг дээр зохион байгуулсан. За энэ 4 цэг дээр зохион байгуулахдаа бүх аймагуудад одоо татвар тэр зогсоол дээр зогсож мал зарахад одоо татвар авахгүй янз бүрийн одоо хүндрэл учруулахгүйгээр талбай гаргаж өгөө хамгаалтаа 11 хоног оруулахад тухайлбал Өвөр хангаа аймгийн малчд бол тэр арга хэмжээнд бол одоо малаа оруулж эдийн засгийн хэрэглэлтэнд оруулж зах зээлд малаа нийлүүлэхгүй байх гэсэн. Тэгэхээр энэ мэн бол одоо бас төрийн бодлогыг одоо орон нутгад байгаа малчд маань бас дэмжиж хамтарч ажиллах юм бол энэ зохицуултыг хийх бол боломжтой гэдгийг бас хэлмээр байгаамаа. За камон. Ер нь бол тэр бэлчээрийн газрыг эзэмшүүлэх, ашиглуулах гэдэг энэ дэр бид бас манай Монгол орны экологийнхаа нөгөө одоо экологийн онцлогыг бас харгалж үзэх хэрэгтэй л дээ. Манай Монгол орн чинь ер нь бол одоо газар хурд үнцэн хэмжээ маш бага. Ерөнхийдөө нэг 350 мм орчим хурд үнс ундаг. Газрын гадаргын ус бас бага. Тэгэд гадны одоо олон улсын эрдэмтэд бас их захиж хэлдэг л дээ. Одоо Монголын нөхцөлд ийм одоо эмзэг экосистемийг
аль болох сэлгэх, нүүдлэх, ачааллын тохируулах маягаар ашиглавал одоо энэ бидний байгалийнхаа энэ одоо онгон зэрлэг байдлыг авч үлдэнэ. Хэрвээ нэг хэсэг газар одоо эрчимсэн мал аж ахуйг ярьж байгаа. Гэтэл одоо бид нар чинь эрчимсэн мал аж ахуй одоо бид нар хүчигдэл маш их хэмжээний тариалан хэрэгтэй байгаа. Тижэл бэлтгэх хэрэгтэй. Тэр усны нөөц, тэр их газар тариалан эрхлэх боломж байна уу гэгээд. Тэгэхээр ерөөсөө энэ манай нүүдлийн мал аж ахуй гэдэг чинь нэг талаасаа магадгүй бүтээмж багтаа юм шиг санагдчихвч яг байгаль экологид хамгийн одоо их бага нөлөөтэй гэдэг утгаараа одоо ер нь бол экологийн тэнцвэрийг хадгалахад нүүдлийн мал аж ахуй авч үлдсэн илүү гэж үзэж байгаа. Тийм учраас нөгөө нэг өвлжин хаавжны газар эзэмшүүлэхийг ашиглахтаа бид манай төслийн хүрээнд бол малчиж өөртөө хэлдэг. Аль болох тэр нөгөө нэг одоо цэлгэх, нүүдлэх тэр нүүдлийг нь алуулах ингэж ямар нэгэн байдлаар хориглохгүйгээр хийх нь хамгийн зөв шүү гэдэг дээр одоо малчиж өөртөө тохирж байгаа. Тэгэхээр зарим хүмүүс боддог л да ингээд малчид бол хаа хамаагүй ингээд замбраага нүгүүд явдаг биш, харин тийм биш. Одоо манай Монголын бол одоо жишээл баруун аймагуудад энэ одоо хот айлаараа нэг нутаг усаараа ингээд бэлчээрээ хамтарч ашигладаг тэр уламжлалт зохион байгуулалтнуудаа байж байгаа. Тэгээ энэ зохион байгуулалтыг бид нар аль болох нөгөө нэг одоо энэ орчин үеийн засаглалын хэлбэр гэрээг хянах механизмууд гэдэг энийгээр нь л одоо ингэж тонголж өхөл хэрэгтэй. Тэр уламжлалыг нь ерөөсөө бид нар тэр болгоныг эвдэх шаардлагагүй гэдэг тэр бол Монгол эрдэмтэд манай одоо туршлагатай эрдэмтэд бас загтаг, дээрээс нь манай олон улсын эрдэмтэд шинийг хэлдэг. Тэгэхээр одоо бид нар гадаад зах зээлийн тухай ярьлаа. Үнэхээр малчтайгаа орлогыг бид нар нэмэгдүүлэх гэж байгаа бол Монголын бүтээгдэхүүн нүүдлийн мал аж ахуйн гаралтай бүтээгдэхүүний онцлог тал одоо экологийн цэвэр бүтээгдэхүүн гэдэг юм, органик гэдэг юм, доктортой гэдэг эднэрийг л хадгалж авч үлдэхэд бол бид нар тэр нүүдлийн мал аж ахуй төвшүүлсэн. Тэгтээ бид нар аль болох өндөр бүтээмжтэй, өндөр чанартай бүтээгдэхүүн үйлдвэрлэж бид нар одоо энэ гацаанаас гарна гэж ойлгож байна. Тэгэхээр ерөнхийдөө энэ бэлчээрийн газрын бэлчээрийн хуулийг одоо олон жил ярьлаа гэдэг. Энэ бол зөвхөн манай Монголын нөхцөл тохирсон тийм онцлог хууль байх хэрэгтэй. Түүнээс одоо энэ дэлхийд дээр одоо бэлчээрийн мал аж ахуйг яг юм сонгодог хэлбэр нь одоо эрхлэн явж байгаа улс орн баг байхгүй. Ихэнх одоо улс орн дандаа эрчимсэн мал аж ахуйн салбарлаа. Тэгээ өргөн өдөм нутаг дэвсгэртэй ингээд 169 мянган малчин өрх. Малчин зөвхөн мал малхаас гадна манай нутгуурныг эзэнтэй байлгаж байгаа хүмүүс. Одоо малчтуудаа хэл хязгаар нутгийг бас хамгаалж явж байгаа тий. Тэгэхээр энэ утгаараа нийгэм, экологи, эдийн засаг гэсэн энэ цогц талаас нь харж аж энэ хууль эрх зүйн орчингоос зөвөр гарахгүй бол одоо яарч бас сандарч гаравал бас сөрөг нөлөө гарах магадaltaй гэж бас үзэж байгаа л да. Тийм учраас энэ дэх болгоомжтой хандаад байгаа даа бид нар бас их одоо болгоомжтой хандах гэдэг дээр судлаачийн хувьд бас их санал нийлдэг. За минь жаргал зөвлөх. За энэ хөдөө орон нутгаар бэлчээрийн хуулийн төслөөр хэлэлцүүлэг. За тэгээ бэлчээр ашиглалтын талаар ингээд сургалт хийгээд явж байхад малчид нэг хоёр зүйл дээр нэг бас жаахан сонирхоод асуулт, хариулт, тайлбар хэлцүүлэг хийгээд байгаа. Нэгдүгээрт бол энэ бэлчээрийн газрыг одоо ашиглах, эзэмших, ховчлох гэдэг асуудал яригдаад байгаа. Тэгэхээр ингээд бэлчээрийн тухай хууль ярихтаа зэрэг бэлчээрийн газрыг өмчлөх, ховчлох гэсэн юм яриад байдаг байхгүй юу? Тэгвэл зэрэг Монгол улсын үндсэн хуулинд бол бэлчээрийн газрыг одоо өмчлөн, ховчлон гэсэн заалт байхгүй. Тэгэхээр хууль үндсэн хуулиудаа тийм байхгүй учраас энэ асуудал бол огж ярихдаггүй. Зүгээр Улаанбаатар хотын төвс өрөнд газар байгаа хүн бол цуслангийн газар, хашааныхаа газрыг л өмчлөө төвчлээд авч болж байна те. Бэлчээрийн газар дээр энэ ойлголт байхгүй байгаа. За хоёрдугаар ойлголт нь эзэмших гэдэг асуудал байгаа. Түрүүн одоо бямдарч мэрэгчлэлтэй дээр ярьж байна те. Тэгэхээр энэ эзэмших гэдэг нь ойлголт нь болохоор газрын тухай хуулиар болохоор өвлжөө хавралжааны доорх газар гэж байгаа. Доорх газар гэж байна шүү дээ. Өвлжөө хавралжааны доорх гэдэг нэг ийм хашаатай газар л шүү дээ. Энийний доотлог газар гэж байгаа. Гэхдээ манай Монгол хүмүүс учраас одоо нэг манай газрын хадуучин газрын эзэмших одоо гэрчлэгээ олгодог шүү дээ. Тэгтээ бол яг нэг энийг одоо ингээд өвлжөө хавралжааны газараасаа нэг одоо тийм ээ 50 м араад тус одоо малаа одоо юу бэлчих газар ч гэдэг юм уу тийм ээ ойрын зайд за одоо морь уях одоо уягаа барих жорлон барих тийм ээ тийм араад тустанд оруулаад эзэмших гэрчлэгээ өгч байгаа. Тэрээс цаашаа хахад мал бэлчих газар байхгүй болчихж байгаа. Энийг хүмүүс буруу ойлгоод би одоо ингээд эзэмших гэрчлэгээ авцсан гэдэг яг нариндаа бол нөгөө л тэр доорх газрынх нь гэрчлэг байгаа байхгүй юу. За энийг ойлгоод өгдөөсөр нөгөөдөл чинь тэгвэл би чи энэс цаашх над хамаагүй нийт юм биш үү. Би энийг чи ингэж ойлгож гэж байгаа. За 3 дахь ховлор нь болохтой зэрэг ашиглах гэж байгаа. Тэгэхээр бид нар бол газрын тухай хуулийн дээр одоо өчнө төгөлдөр байгаа газрын тухай хуулийн дээр болохоор 52-2-т болохтой зэрэг малчдад хэсэг бүлэг болсон малчд гэж байгаа. Болцлон тийм ээ. Одоо хэсэг бүлэг болсон нөхцөлд малчдад гэрээгээр бэлчээрийг ашиглуулж болно гэсэн байгаа. Ашиглуулж болно гэсэн заалт байгаа. Энэ одоо байгаа энэ одоо хуулийг ашиглаад энэ заалтыг ашиглаад бид нар малчдыг та нөхдүүд бэлчээрийнхаа өвл хаврынхаа газрыг тийм ээ ашиглах гэрээ хий. Гэрээгээ 5-15 жилийн хугацаатай хий. Тэгвэл та нар энэ газрыг ашигласан гэрээ байгуулъя гэд хамаагүй ашиглаж болохгүй. Тийм ээ. Энийгээ та нар үүрэг хүлээ. Тийм ээ. Бэлчээрээ зохистой ашиглах үүрэг хүлээ.
За гэж малчид хүлээх ёстой тийм үү. Нөгөө талд нь сумын засаг дарга газрын даамбалнаар бол бас энэ ингээд одоо гэрээгээр хүлээсэн газарт нь улсын хөрөнгө оруулалтаар одоо тэр ходог ус гаргаж өгдөг ч юм уу. Эсвэл одоо нэг үлийн зоогоохноо тэмцдэг ч юм уу. Тэгээ мал эмнэлгийг одоо арга хэмжээ, санаржуулах арга хэмжээнүүдийг авдаг ч юм. Ийм одоо хоёр талаас өөр хариуцлагатай байя. Тэгээ энийг жил болгон дүгнжээ. Дүгнэхдээ юуг үнэлт дүгнэх вэ зэрэг одоо энэ цаг уурын албанаас гаргаж байгаа, газрын албанаас хийж байгаа тэр одоо Батамонотор ингээд жил болгон хийж байгаа. Тэрэн дээрээ үнэлээд газрын төлөв байдал ямар вэ, тийм ээ? Одоо анх одоо 17 онд энийг гэрээ хийгээд авсан тэр газар чинь 18 онд ихэд цаг агаар хэвэн байла, бороо хуртай байла. Тэгтэл үнэхээр тэрнээс доор орцсон бол нөхөр минь та нар энэ бэлчээрийг одоо тийм ээ өөрөмсг хөдлөөр ашиглаж чадаагүй наа. Ийм учраас энэ гэрээ чинь цуслана гэдэг эрх нь тэр засаг дарагт байх. Үнэхээр одоо цаг агарын хүндрэлтэй нөхцөлд бол аль алиндаа нөгөө тийм ээ давхцгүй нөхцөл гэдэг утгаараа бид нар бол харж үзнэ. Гэсэн ийм одоо хариуцлагын тогтолцоог л бий болох гэдэг байгаа. Нэгдүгürt. За хоёрдугаарт бид нар бас нэг ажил одоо нэг нь бэлчээрийн тухай хууль мань гарч өгөхгүй байгаа учраас наана нь бас өөр арга хэмжээ авах хэрэгтэй. Энэ бид нар одоо аймаг сумын хэмжээнд бэлчээр ашиглалтыг хариуцлагатлах журам гэдэг. Одоо энэ журмыг одоо их л одоо Монгол улсын хэмжээнд 12 аймаг, сумын хэмжээнд 42 сум бэлчээр ашиглах журмуудаа батлуулсан байж байна. Энд бэлчээр ашиглах журмын чинь бол одоо эхлээд одоо сумдын малчтаар хилцүүлж байна. Дараа нь сумын иргэдийн төлөөлөлт зур сумынхаа хэмжээг баталж байна. Аймгийнхаа бол аймгийн иргэдийн төлөөлөлт хорол баталж байна. Ингээд батсныхаа дараа хууль зүйн яамд явуулаад энэ одоо энэ хуулийн Монгол улсын хүчин төгөлдөр мөрдөж байгаа хуулийн өрөөнд хэрэгж болох нэ гэд бүртгэлд авсан нөхцөлд одоо олон нийтэд хэрэгжих ийм одоо журмуудыг одоо батлаад хэрэгжүүлээд явж байна. Одоо ийм л одоо эрх зүйн орчинд нь бид нар одоо өнөөгийн байдлаар одоо үйл ажиллагаа явуулж байна. Ерөн бол цаашдаа бол бэлчээрийн эрх зүйн орчинг сайжруулах, хамгаалах, зохистой болох энэ хууль нь бол нэн шаардлагатай. Энэ бол амин чухал асуудал юм байна. За од сэрэг. Тэргөө. За би бас дахиад нэг улиг бас нөгөө л тоогол ярих гээд байна л да. Жишээлбэл одоо яг зүгээр аварж байгаа үржээний газрыг эдгээр бол малчтад одоо тэр газрын тухай хуулиараа 52-оор очиж байна үү те ингээд эзэмшүүлээд нэг өмчлүүлэх асуудал нэг хэрэг тийм үү. Гэхдээ сая хэллээ шүү дээ. Бэлчээр ашиглалтын тоо гэрээ байгуулад тэгээд хоорондоо үр дүнгийн тооцоод өдр гэж яриад байна шүү дээ. Яг энэ мэргэжлийн улсуудыг гаргасан судалгаагаар малын чинь нөгөө тоо толгой чинь өсөөд нэг нөгөө 100 хонь бэлчих газар чинь 300 хонь бэлчээд байна гэдэг өөрөөсөө ингээд тоо судалгаа гаргаад өгчгөөд байна шүү дээ. Тим өмнө дээр одоо тэгээд тэртээ тэр нь илүүдсэн тэр газар ногоог тэр 300 мал идээд байхад байна те. Тэрийг нэг гэрээ байгуулах төдий дараа нь үр дүнгийн ягаад ийм хоосон ажлыг хийгээд бол ер нь бол яах юм бэ? Яг ингийн логикоор бодоход тийм биз дээ. Тийм учраас бид нар яаралтай нөгөө малчтынхаа тэр нөгөө тоо толгой уусаа яг тэр бэлчээрийг юу сүйтгэж байгаа юм. Тэрийгэд ерөөсөө одоо шиг тодорхой ярьж яахгүй болохоос биш тэр нэг гайлын газар доорох юу тэр нэг өвлжөө ховорж байгааг эзэмшүүлнэ үү байна уу тэр бол бүр дараагийн 10 20 дугаар асуудал шүү дээ тийм биз дээ. Тэгээд одоо тэр нүүдлийн байна уу одоо ингээд нүгэд өөр газар очлоо зохицуулж яах вэ нэг зарим нэг жижигхэн юунууд дээр тэр яам тамгын газар орон нутг нь хоорондоо ярьж зөвшөөд нэг хэдхэн айл дээр ингээд зохицуулт хийж байна. Ихэнх нь бол мухардалд орцсон хаашаа очихоо мэдэхгүй байж байгаа шүү дээ. Яг яваад очдаг газар нь яг адилхан яг уу мэдээж бол зуншлах сайхан ороод ингээд өвлжих бололцоотой ингээд өвлийг давандаа гэж байж байтал баахан малтай улсууд ингээд хүрээд ирж байгаа. Тэр явж байгаа улсууд нь яг нөгөө нутаг оронд нь үүс орохгүй юм чинь тэр өвжөө хаваржаан тэндээ өөрийн нэр дээр байна уу байхгүй. Ер нь ямар хамаа байна тийм ээ. Тэгэхээр ерөөсөө бид нар эхний нэгдүгээр асуудал ерөөсөө малынхаа тоо толгой үнэхээр 3 юм уу 4 дахин ихссэн гэдэг юм бол бид нар цөөлхөөсөр арга байхгүй. Тэгээд яг энэ дээр бол малчтын ш тэр засгийн ш тэр одоо нэг буруу хандлага ингээд ажиглагдаад байгаа. Жишээлбэл надад бол ингээд малчтай яачихад одоо ингээд яасан бэлчээр сүйдээд байгаа нь юу байгаа гэдэр гээд ерөнхий харчаа тэгээд ах шиг юм л да. Тэгээд энэ мэрэгжлийн улсууд нь ярихаар төрөл зүйл нь багассан одоо юу ядгийн зэрэгжсэн эдэргээд зөндөө мэрэгжлийн үг хэлгээр нэлээд байгаа. Бид нар өдөө ингээд давхиж явахад бол яг нөгөө давхиж явахад нэг гой ногоо харагдана. Давхад ингээд буухлаад дан шарилжил байгаа шүү дээ. Тэр чинь нөгөө зөвлөж чинь дараа жил нь бороо оронгоо шарилжил ургадаг шүү дээ. Бусд нь байхгүй юм чинь. Тийм биз дээ. Тэгээд ер нь малчтай ч юм уу хөдөө орон нутгатайгаа усууч гисэн одоо бэлчээр сүйдээд байгаа юм байхгүй гээд. Тэгтэл яамны хариуцлагатай сайд хийжсэн хүн энтэй ингээд хоорондоо ингээд бид нар ингээд хоорондоо санал солилцохын үүдээс гэж байгаа шүү дээ. Ер нь бэлчээр сүйдээд байгаа ер нь одоо хин тэгээд байгаа ингээд үүдээс агилж байгаа. Юу яриад байгаа юм бэ? Та өөрөө хөдөө явдаг мэдж байгаа өстэй гэдэг тэгэхээр
Ой хөгсөдөө аж ахуйн их сургуулийн нэг хэдэн багш нар л хэлдэг үг шүү дээ. Гээд юу яриад байгаа юм бэ таа чи. Наа чи одоо Монгол улсад хадлаа авах газаргүй болчиход байна гэдэг ингээд. Бид нар нүүдийнхаа маллалчгүй устгаж болохгүй гээд ингээд өөрсдөө тэргээрээ бахархаад хөөрөөд байна. Яг өтөл бэлчээргүй болоод новоогүй болчихоо нүүдлийн мал авах гэжгүй нөгөө Монгол орны чинь ёс зан шил нөгөө нүүдлийн мал авах чинь хаана бидэрт үлдэх юм бэ? Ирээдүйн нүүлж байгаа юу бол ойрхон л байна шүү дээ. Тийм биз дээ. Тэгэхээр яа гэсэн үг бид нар ерөөсөө энэ дээр эртхэн шиг ерөөсөө тодорхой байхгүй энэ арга хэмжээг яаралтай л авах хэрэгтэй. За. Бас нэг уг нь болдгсон бол их энийг шийдэх нэг амархан юу байх вэ? Ойлгомжтой нэг юм бол одоо ажлын байр одоо ингээд үйлдвэрлэл өнтер барайл одоо ажлын байр энэ хүмүүст байхгүй шүү дээ. Тэргүй бол нэг дуртайдаа би мал аж ахуй уламжлалаа сахин одоо мал аж ахуй малчин болно гэд хүмүүс ерөөсө бодохгүй байгаа. Амиа аргацаасан аж ахуй. Яг нь хил тойроод түрүүн инхан болон докторын хэлдгээр бол үнэхээр сэлгээ нүүдэл одоо амраах энэ юм бол хил тойроод үнэхээр байна. Манай тэр малчт бол хилээ сахиж байгаа нь үнэн. Гэтэл төв суурин газарт бол тэр хичнээн амраа сэлгээ одоо өнжөө гэд боломжгүй шүү дээ. Малынхан даа цэтэрсэн. Тийм учраас өөр ажлын байр одоо ямар нэгэн 2 3 хүн үйлдвэр сайхан үйлдвэр барьчихтал бүс нутгийн дунд те одоо мал аж ахуйн бүтээгдэхүүн дээр суурилсан ч гэдэг юм уу ингэчээд тэр залуучууд нь очиод ажлын байр тай болоодох бол заавал би мал мална гээл одоо ингэх одоо тийм боломж юу сонирхол бас буурна шүү дээ. Нөгөө талаас нэгэнт амиа аргацсан аж ахуй юм чи хинч гэсэн 200 хүн ямаатай байгаад ахыг бодохгүй шүү дээ. Тэгэл яаж ийж аргалж байгаа л 400 болгоно хүүхдийн төлбөр мөлбөргээл тэр чинь яг тэрүүгээрэл өөр орлогогүй хүн чинь. Тийм учраас уг нь төрөөс одоо энэ одоо ажлын байрыг нэмэгдүүлэх, ажил олгогчдыг одоо олноор төрүүлэх те үндэсний энэ үйлдвэрлэлийн юмыг дэмжих энэ дээр бол дөрвтэй бүр бодлого боловсруулад бүр ингээд л яавал бас малын тоо аянда тэргүй бол одоо хүнийг очиод таны гадаах бэлчээр ч муудцсан байна 800 ямаага 500 болго гэж хүний хувийн өмчрүүдийг хэлэх боломжгүй шүү дээ болохгүй угаас тэр хүний чи амжиргааных нь их үүсвэр нь тэр хэдэн ямаа нь олцоод шүү дээ өөр орлого байхгүй. Тийм учраас энэ дээр бол бүр заавал малын толгой бууруулна бэлчээрийн дац тохируулна гэхээсээ илүү өөр тэр бас салбар үйлдвэрлэл ажлын байрыг л бий болгох тал дээр нь одоо бас бодох хэрэгтэй. За гэж бодож байна. За яамны төлөөлөл сонсъё. Ер нь одоо мал аж ахуйн үйлдвэрлэлээ эрчимжүүлэх гэдэг юм уу жижиг дунд үйлдвэрлэл чиглэлд нь илүү одоо хандуулах за бодлогоор өөр одоо механизм дэмжих боломж байна уу? За тэгэхээр мэдээж төрийн бодлого бол тодорхой төвшөнд хийгдээд явж байгаа. Тухайлх юм бол одоо 2013 онд нэг сум нэг хоршоо гэдэг бас одоо бүх аймаг сумдад энэ чиглэлийн сургалт хийгдээд явж байсан. За энэ дээр нэг зүйл одоо ажиглаж байгаа. Сая амжиргааны одоо доод төвшингийн тийм ээ зөвхөн амжиргаагаа хангаж байгаа ийм цөөхөн малтай малчид маань одоо нэгдээд одоо энэ манай гадаадын төсөл хөтөлбөрүүдийг хийж байгаа шиг малчтын бүлэг хоршоо болоод ингээд үйл ажиллагаа явуулах гэхээр бас нэг хүндрэлтэй асуудал байна. Өнөөдөр тэр хоршооны авч явахад одоо нөгөө 9 гишүүнтэй хоршоо гэдэг ихэнх одоо орон нутгт яваа судалгаа хийгээд явахад бол ихэнх хоршоод бол гишүүн төвлөрөлтөө ерөөсөө дарга нь мэддэг бусд нь малчтыг энэ хоршооны байдалд оруулаад үйл ажиллагаа хамтраад ингээ хийгээ явуулсан хэд бол малчт маань эхэндээ бол одоо яг тодорхой хэмжээний дэмжлэгтэй тэр одоо төсөл хөтөлбөрийн хүрээгээр тайлан мэдээгийг гаргадаг ийм үед бол одоо тэд маань бас хамтраад ингээд тэр хөдөлмөрөө хоршоод явж чадж байгаа. Тэр маань зогсон гутал нөгөө малчд маань нөгөө хөдөлмөрөө хоршдог маань болоод буцаад нөгөө нэг уулын амд очиж байдаг энэ арга ийм байдалд эргээ хүрчиж байгаа маа. Тэгэхээр өнөөдөр мэдээж одоо төрөөс тодорхой хэмжээний ажлууд хийж байна. Сая тэр үржлийн ажлын малын чанарыг сайжруулад тоо толгойг багасгаад нэг малаас асах шивийг нэмэгдүүлэх энэ маань бас одоо шинжлэх ухааны үндэслэлээр хийгдэх ажил учраас бас өнөөдөр бид за та энэ жил буулгаа энийгээ болиогоод ингээх боломж байхгүй. Бог малдаар ихтэл одоо дор хаяхтал одоо 3 жил тэр хүнтэй одоо яг өдөр үржлийн ажлыг хийж ээж нөгөө мал нь чанаржиж дараагийнхаа одоо чанартай малууд нь гарч ирнэ. Бод мал дээр аваад үзэхэд 5 жилийн хугацаа шаардлагатай. Тэгэхээр өнөөдөр бид за та малаа болгоцгоо одоо ингээд таны орлого нэмэгдэнэ гэд бүх малын бас зах зээлийн эргэлтэнд оруулах юм боломж байхгүй. Тэгэхээр малчт маань төр засагтайгаа мөн одоо тэр мэргэжлийн байгууллагатай хамтарч ажиллаж байж л одоо энэ ажлыг даван туулах ийм боломж бол бас бүрднэ. Тийм болохоор малчт маань хамгийн гол нь хөдөлмөрөө хоршоход одоо гол ач холбогдол өгч одоо тэнд одоо сэтгэл зүрхээрээ хандахгүй бол малчд маань очиход ерөөсөө одоо нэг тийм хурал цуглаанд оролцсон ийм юухт
унааны зардал өгөх юм уу, тэгэх юм уу гэсэн тийм нэг барьцаа тавьчихсан. Гэтэл тэр сургалт тэр бүгд маань өнөөдөр тэр хүмүүсийн төлөө энэ мал аж ахуйгаа бид нэр одоо тэр байгальдаа улам ээлтэй, за бэлчээр дөрөөлт талхалтыг бууруулах, тэр хүний малын чанарыг сайжруулах, малчтынхаа амжиргааг одоо дэмжих ийм л зорилгоор одоо төрийн байгууллагууд одоо сургалт олон улсын байгууллагатай хамтраад мөн одоо эрдэм шинжилгээ сургалтын байгууллагатай хамтраад энэ сургалтуудыг зохион байгуулдаг. Тэгэхээр өнөөдөр түрүүн бас од зэрэгэн ярианд гарлаа малчтын тэр хандлагыг өөрчлөх гэдэг. Энэ хандлагыг өөрчлөхийн тулд бол бас түрээс нэлээд олон одоо сургалт семинаруудыг хийж байгаа. Тэгэхээр одоо энэ дээр бол бас үргэлжлүүлээд малчтай хэлэхэд бол энэ юмд идэвхтэй оролцож явах юм бол бас энэ бидний давж туулах боломжгүй гэдэг байгаа зүйл маань бас давах боломжтой. Тухайлах юм бол одоо хүн сүдэж хөнгөн үйлдвэрийн яамнаас жил болгон одоо бэлчээрийн хортон мэргэжтэй тэмцэх ажлыг зохион байгуулдаг байгаа. За энэ арга хэмжээг зохион байгуулахдаа тухайн суманд одоо сумын засаг дарга орлогчоор ахлуулсан ажлын хэсэг байгуулаад тэр ажлын хэсэг байгуулсан ажлын хэсэг маань тухайн малчид одоо сумын төв дээр ажиллагаа байгаа иргэдэг оролцуулаад энэ малчтынхаа бэлчээрийн тэр хортон мэргэжтэй тэмцэж байхад бол малчтын маань оролцоо мөн л хангалтгүй. Бараг л одоо тэр мал өөрсдөө гүйж очиж бид нар оролцоё гэх биш бас нөгөө 5 төгрөгөө өгөх юм уу гэсэн ийм байдалтай хандж байгаа учраас энэ төр засгийн ажил маань бас явахгүй юм байгаа. Тэгэхээр хүн болгоны идэх оролцоо байж энэ ажил маань одоо үр дүнд хүрнэ гэдгийг бол хэлмээр байна. Тухайлбал бэлчээрийн хувьд одоо дороотлол үүсгэж байгаа, цөлжилт бий болгож байгаа нэг нөхцөл шалтгаан бол үлийн цагаан хотны хэд ихсэнтэй холбож бас мэргэжилтнүүд тайлбарлаж байгаа. Энэ бодиттой дүгнэлт мөн үү? Цаашдаа ямар зохицуулт хийх вэ? За үлийн цагаан хот нь үүсэх нөхцөл байдлыг бас үүсгэж байгаа зүйл байгаа шүү дээ. Зүгээр л үлийн байж исэн бэлчээр дээр гинт үлийн цагаан хот нь гарч ирэхгүй. Тэгэхээр мэдээж тэр тодорхой хэмжээний одоо дороотолд орсноор одоо нөгөө үлийн цагаан огтон үржих ийм нөхцөлийг бүрдүүлчих байна. Тэр бүрдүүлж байгаа хүмүүс маань өнөөдөр энэ бэлчээр ашиглаж байгаа хүмүүс одоо хүний хүчин зүйлийн нөлөө болчихж байгаа тийм ээ. Тэгээ сая одоо хүн бол хэлээд байгаа одоо тэр малын тоо толгой гэсэн нэг дор бэлчээрийг удаан хугацаагаар ашигласнаар нөгөө ургамлынхын төрөл зүйл нь өөрчлөгдөж байна. За дээр нь байгалийн хүчин зүйл уур амьсгалын өөрчлөлт одоо цаг хугацаанд бороо орохгүй. Ингэснээр одоо нөгөө бэлчээрийн ургал маань ургах үеийн өнгөрцөө хойно бороо орлоход дандаа одоо 7 сараас хойш бороо ороход нөгөө олон наст ургал маань ургаж чадахгүй нэг настай ургамлнууд ургаад ингээд нөгөө бэлчээрийн дороотол үүсэж байгаа. Тэгэхээр үлийн цагаан охтонтой мэдээж төр засгаас орон нутгаас тэмцэж байгаа боловч өнөөдөр тэр үлийн цагаан охтонд бий болгож байгаа тэр нөхцөл байдлыг үүсгэхгүй төлөө одоо бүх хүмүүс одоо сэтгэл зүрхээ гаргаад хамтарч ажиллах, тэр малын тоо толгойгоо бууруулах, малын тоо толгойгоо бууруулж чадсан хүн ядаж тэр аслагдсан бэлчээр сэлгэж бэлчээрээс сэлгээд одоо ингэж ашиглах юм бол энэ үлийн цагаан тархах нөхцөл нь багаснаа. Хүний хүчин зүйлээр бий болсон тэр зүйлийг өнөөдөр одоо янз бүрийн аргаар хүмүүс эргээд нөгөө үлийн цагаанаар огтноод устгах юм бол бэлчээр маань сайхан болчихно гэдэг. Гэтэл яг анхны үүсэл тэр бэлчээрийн дороотол бий болгож байгаа зүйлээ бас харж тэрийгэ засахгүй бол бас хүндрэлтэй гэдгийг хэлмээр. За инкам болон судлаач. Ер нь одоо ингээд энэ бэлчээрийн асуудлаас 20 гаруй жил ингээд хуримтлагдсан олон асуудал байгаа байхгүй. Тэгээд энийг ингээд зөвхөн нэг удаа ч юм уу нэг богинохоо хэдхэн одоо арга хэмжээ хэрэгжүүлээ шийтгэл бас хэцүү л дээ. Тэгэхээр энийг бол богино хугацаанд бид нар юу хийх вэ? Дунд хугацаанд юу хийх вэ? Урт хугацаанд юу хийх вэ? Бас ингэж ангилж үзмээр юм шиг. Тэгээд хамгийн одоо бидний одоо ингээд 156 суманд ажиллаад ингээд хамгийн үр дүнд таарвал ерөөсөө санхүүгийн механизм байгаа. Нэг бол бид нар одоо бэлчээрийн одоо тодорхой хэмжээний хураамж одоо даацаас хэтэрсэн малд нь хураамж одоо өгөх. Тэгээ бид нар сая бас энэ хас банктай хамтраад ногоон бэлчээр гээд хөнгөлөлтөө зээлийн нислэг хэрэгжүүлсэн л дээ. Тэгээд малчтаа хариуцлагын гэрээ байгуулад хэрвээ одоо бэлчээрийнхаа мадынхаа тоог одоо тодорхой хэмжээгээр 8-аас 15 бууруулад өөрөөр хэлбэл одоо бэлчээрийнхаа сэлгээ нүүдлээ гэдэг бэлчээрийнхаа тэр нөгөө төлөв байдлыг ингээд дороотуулахгүй байх юм бол та зах зээлийн үгээс 1% одоо 2 дахин хамд одоо ийм хүүд зээлд хамруулж болно гэдээ бид нар Ховд аймгийн Чандман сумд хэрэгжүүлээд жилийн дараа хэд малчид тэр бүх одоо тавигдсан бүх шаардлага бүгдээрээ бүр 100% биелүүлж байгаа. Бүгдээрээ малынхаа тоог 8-аас 15 цөөрөлсөн байна, зах зээлд гаргасан байна, бүр эмэгжүүлсэн байна. Хоёр дахь тэгвэл ерөөсөө бэлчээрийнхаа тэр сэлгээ нүүдлийг маш сайн хийсэн байгаа байхгүй юу. Тэр нэг бүр нэг жишээ хэлэхэд нэг багийнх нь ерөөсөө нэг өвлжөөний 28 айл
Ерөөсөө нөгөө сэлгээ нүүдлийг хийхгүй тэр нэг хоорондоо ингээд маргалдаа тэр бэлчээр үйлжийнхаа бэлчээрийг одоо 3 4 жил чөлөөлөөгүй маш их дороотуулсан байсан. Тэгээд энэ зээлд хөтөлбөрт хамрагдаад бас ингээд мэдээлэл өгснөөр дүн бүгдээрээ хэлцээд багийн өргөдөө хурлаараа шийдвэр гаргуулад бүгдээрээ нүүгээд бүтэн одоо 6 7 сар тэр үйлжийнхаа бэлчээрийг амраасан баг шээ. Тэгэхээр ерөөсөө ингээд богино хугацаанд санхүүгийн механизм илүү ажиллах юм шиг байна. Мэдээж одоо энэ малын тог цөөлөх, үржил энэ төр асуудал чи ерөөсөө урт хугацаанд үр дүн гарна. Тэгэхээр 5 жил урт хугацаанд ч юм уу 5 6 жилдээ бид нэр энэ малын ашиг шимийг нэмэгдүүлэх үржлийнхаа ажлыг хийгээд богино хугацаанд бол аль болох тэр санхүүгийн механизм өөр юу байдгийг одоо хөнгөлтэй зээл, зах зээл илүү өндөр үнээр одоо борлуулах ч байдаг юм уу те. Олон улсын зах зээл рүү одоо холбож өгөх гээд одоо бүр цаашдаа бол энэ одоо сүүлийн жилүүдэд энэ экосистемийн үйлчлэгээгээд манай бэлчээрийн мал аж ахуй ерний одоо манай талхээр нутагчин бас энэ одоо нүүрс төрчийн хийх хөрөмтлүүлэх маш том нөөц одоо газар нутг гэдгээр одоо ерөнхийдөө энэ Азийн одоо бүс нутагт бол хамгийн том өргөн өдөм юм бэлчээрийн тал нутаг байгаа. Тэгэхээр энэ дээр болоод бид нар бас олон улсын байгууллагуудаас өөр амьсгалын өөрчлөлт хамгийн их эмзэг гэдэг утгаараа бас тодорхой хэмжээгээр санхүү босгох юм боломж өгдөж байгаа. Тэгэхээр одоо ер нь бэлчээрийн чиглэлийн бэлчээрийн мал аж ахуйн бодлогыг бас ингэж юм их дэс дараатаа богино урт дунд хугацааны гэж авч хэрэгжүүлэхгүй бол яг ингээ олон арга хэмжээ хэрэгжүүлж байгаа боловч тийм хоорондоо уялдаагүй яваад байна л гэсэн ийм л бид нар дүгнэлт гаргаж байгаа. Тэгэхээр энийг бол цаашдаа ингээд энэ олон туршлагуудыг нэгтгээд бодлого болгоод ер нь ингээд цэгцтэй хэрэгжүүлээ явбал ер нь энэ одоо бэрхшээлээс гарах одоо боломжууд бол маш олон гарцууд бол байгаа гэдэг нь нотлогдчихлээ л да. За ингэж байгаа. За энэ бэлчээрийн хэлэлцүүлэг, хуулийн хэлэлцүүлэг ингэж явж хат малчтын бас нэг гаргаж байгаа санал дээр нэг юм байгаа юм л да. Ер нь бол бэлчээр татвартай байх нь зүйтэй юм гэдэг дээр нийт хэлэлцүүлэгт орсон хүний нэг 70-80% нэг хөлийн зөвшөөрж байгаа. Тэгэхдээ тэд нар бас нэг болзол тавиад байгаа. За бэлчээрээс одоо хууль гараад ингээд бэлчээрийн одоо зохион хэмжээний хураа амж татвартай боллоо гэхэд тэрийг орон нутагта аймаг сумда захиран зарцуулах эрхийг өгөөч. Нэгдүгээр. Хоёрдугаар захиран зарцуулахдаа бид нар тийм бэлчээрийн менежмент сайжруулах, мөн одоо малын одоо чанар эрүүл мэндийг сайжруулахад энэ татварыг одоо тийм ээ зарцуулдаг байя. Ингүүл бид нар бас малаа эдийн засгийн эрхлэлтэнд хурдан оруулах, энэ хэмжээгээр бэлчээрийнхаа ачааллыг багасгах, тэр хэмжээгээр малчт маань тийм ээ эдийн засгийн одоо чадварчтай өрхийн хэмжээгээ сайжирна гэсэн ийм бас хандлага бас судалгааны дүнд ажиглагдж байсан. За баярлалаа. За парламентын хэлэлцүүлэг нэвтрүүлгийг үргэлжилж байна. За энэ удаагийн хэлэлцүүлгээр бэлчээрийн харилцааг зохицуулалттай холбогдох зарим асуудлыг хөндөж нийгмийн төлөөллүүдийн байр суурийг хүргэж байна. Одоо ус цагуур орчны мэдээлэл судалгааны хүрээлэнгээс гаргасан мөн мэрэгжлийн зарим байгууллага эрдэмтдийн гаргасан зарим товч мэдээлэл судалгааг бичлэгээр хүргэе. Хэлэлцүүлэг үргэлжилж байна. Зуншилгын байдал 2019 оны 8 сарын байдлаар нийт нутгийн 70 орчим хувьд хэвийн, 30 гаруй хувьд дунд зэрэг. Өвөл хаврын бэлчээрийн даац нийт нутгийн 60 гаруй хувьд даац хүрэлцээтэй, 40 орчим хувьд даац хэтэрсэн. Өвөр хангай, дунд говь, ар хангай, говьалтай ховд аймагуудын ихэнх нутагт бэлчээрийн даац хамгийн ихээр хэтэрсэн. За парламентын хэлэлцүүлэг нэвтрүүлгээр бэлчээрийн бодлоготой холбогдох зарим асуудлыг хөндлөө. За өөрөөр хэлбэл бэлчээрийг хамгаалах шаардлага боломж, бодлогын зохицуулалт хийх гарц шийдлийн талаар нийгмийн зарим төлөөллийн байр суурийг хүргэлээ. За энэ удаагийн хэлэлцүүлэгт хүн сэдв аж ахуй хөнгөн үйлдвэрийн яамны ахлах мэргэжилтэн Бямбдорж, Швейцарын хөгжлийн агентлагийн ногоон алт малын эрүүл мэнд төслийн зохицуулагч судлаач Инх хамгаалан, за бэлчээр ашиглагчдын нэгдсэн холбооны зөвлөх Мэнд Жаргал, чинээлэг малчин боожуулах төвийн тэргүүн Од Сэр, ус цагуур орчны судалгаа мэдээллийн хүрээлэнгийн хөдөөж ахуйн цагуурын хэлтсийн дарга Эрдэнэ цэцэг нар оролцлоо. За хэлэлцүүлгийг олон нийтийн телевизийн 600-ийн студиэс үзэгч та бүхэнд шууд дамжуулан хүргэлээ.